Самайн аа танд өдрийн мэндийг next явуусан толгойсон байна. Дээрээс нь өнөөдөр компьютер нэгэн сонирхолтой ажил хийж амжуулах байгаа. Таны худалдаа авсан барааны үнийн дүнгийн 5% нь онлайн хөтөлбөрт хөрөнгөлдөж орж байгаа. 11.11 33% хүртэл хямдралтай худалдаа. Задаа бүгд өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 11 сарын 8-нд компьютер Alex Electronics-ийн онлайн худалдааны дэлгүүр дээр ирсэн байна. Өчир нь юувэ гэвэл онлайн худалдаан дээр сонирхолтой урамшуул өнөөдөрс эхэлж зарлсан байгаа. Бараа бүтээгдэхүүний захиалгаа. Захиалгаа нь тухайн хэрэглэгчтэйгээ холбогдоод бараа бүтээгдэхүүний өөрсдийн биеэр авчиж байгаа. Дээр нь сүрприз болоод бүгдийн нас цуг авчиж байгаа. За, сайн байна уу? Танд өдрийн мэндийг next явуусан холбогдсон байна. Юу уучлаарай. Аа, та барааны дэлгэрэнгүй мэдээлэл авсан байгаа юу? За, та төлбөрөө ямар журмаар хийх вэ? За, та дансаар хийж болно, эсвэл QPay-ээр хийж болно, Most Money, эсвэл Lendr хийж болох байгаа. Social Pay-ээр хийж болно. За, таны худалдаа авсан барааны үнийн дүнгийн 5% нь онлайн хөтөлбөрт хөрөнгөлдөж орж байгаа. Та дараагийн худалдаа авсанд ашиглах боломжтой байгаа шүү. Аха. За, тэгвэл болно болно. Үргэлжлээ хаяга та сайтад оруулсан байгаа юу? За, таны төлбөрийн нэхэмжлэл email хаягаар очих байх шүү. За. Үргэлт бол одоо яг таны хөрөлтөө хүлээж аваад яг одоо эндээс гарах байгаа. Зия бит хоёр өнөөдөр ямар ч тач ихний захиалгаа амжилттай авлаа. Юу авлаа? Danza Brand-ийн 43 яч. Та бүхэрэг агро байна. Дээрээс нь бэлгээ өгөхлөө. Хийдэг. Танаас хайлт бол нэлээд сомжтой. Амархан байсан. Захиалга хийх юм. Яг танаа зургтыг бол сонирхчихсэн. Зургтаа томруулъя гэж бодоод. Тэг өнөөдөр харсан чинь яг гоё хямдрал зарлсан байна. Тэгвэл манай онлайн худалдаанаас одоо яг өнөөдрөөс ахуулаад одоо урамшуулалт онцгой баган дээр онцгой бэлэг өгч байгаа. Энэ хүү одоо нэг хүний зузаа хүнчлийг бэлгэлтийн. Арвник арвник 33% хүртэл хямдралтай худалдаа. 11-р сарын 8-наас 12-ний дуустал бүх бараа 33% хүртэл хямдрахаас гадна та 200 мянгаас дээш худалдан авалтаа гэртээ өнгөгүй хөргөөл. Мөн онлайн зээлийн үйлчлэгийг танд санал болгож байна. Одоо та дэлгүүрт очих шаардлагагүй. Next цагийн маань.